5 6 цагийн шорон чам тэнд юу зааж байгаа юм бэ? Чи түгсээ. Нууцаа тавь. Энэ яг үнэн юм уу буруу? Хөөе, юу хийгээд байгаа юм бэ? Подкаст сонсож байна, bro. Чи хичээл номоо хэлд удахгүй ээш боллоо шүү дээ. Юу хичээл вэ? Чи үргэлжлүүлээд дахиад 4 жил шоронд байх гэж байгаа юм уу? Юу яриад байгаа юм бэ? Сургууль болж шорон өгшөө. Буруу газар зүг цаг миний хэдэн та. За. Чиний на mindset чи юу болчихсон юм бэ? Яасан бэ? Чи mindset ээ задал Minecraft-а ядаж нураа өгшөө. Чи яагаад ультай гамнаад байгаа юм бэ? Чи revenge хийл дээ. Би чамаас 1 тэрбумын асуулт асуух уу? Юу юм юу? Зайсангийн би нэгвдийн зогсоол дотор байдаг юм шүү. Дандаа яагаад Lexus, Lamborghini, Mercedes Benz, Porsche байдаг юм бэ өгшөө? Дандаа хулгайч нөрөөчд энд байдаг гэж бодоод байгаа юм уу? Mindset нь задарсан ирээдүйн бизнесмен үү? Чи бизнесмен болох хэрэгтэй. Дэлхий хаашаа явж байгаа? Юу дэлхий хаашаа явж байгаа гэж нараа л тойрж байгаа л үү дээ. Нараа л тойрдог үсттэй. Тийм үү? Чиний mindset чинь жижиг манай өгшөө. Тийм цагийг бүр дэмий өгшөө. Чи над англи үгнүүд ядаж ойлгож байгаа юм уу? Юу гэсэн үг юм mindset гэж? Хинээс ийм үгнүүд сурчдгийг шээ. Чи дүрмээр нь сурал даа, чи дүрмтэй над англи хэл чинь. Маа энэ номыг ашигла. Англи хэлний 1004 гэдэг ном байгаа заа юу. Ямар ном гэдгийг чи мэдэх үү? Best seller болж ирсэн ном, ойлгож байна уу? Best seller юм байна те. Best seller гэж юу юм хэлтэй? Англи хэлний ном гэсэн. Чи юу яриад байгаа юм бэ? Их борлуулалттай ном гэсэн үг, ойлгосон уу? Тий, best тийм шүү дээ. Universe best song гэж бодчихлоо. За. Хөрш юу гэж юм? Яасан. Гэнэт хичээл хиймээр санагдсан аа. Энэ ер нь юу болоод байна? Ёстой нэг зүүд зэрэглэн шиг өдөр өнгөрч шүү дээ. Би ойлгохгүй байна, надад бурхан минь хэлээд өгөөч 8. Өө харин ээш төгссөн англи хэл мэлээ сайн бэлдэхгүй бол. Тэгэхээр Мань нэг юм олж мэдлээ. Би чи хэнд ч хэлэхгүй шүү заяа. За. Ийш метрал задарсан байна. Оо жил болгон тийм гардаг ш. Түрүү жил 12-ийн хүртэл гаргаал явж. Чи ямар тэнэг юм бэ? Чи тэнгэрийн унадаг атгалаа гэсэн үг, ойлгож байна уу? Тэгээд хариулт нь өгшөн. Сая 500 мянга гэж нөгшөн. Худлаа наадах чи. Яах вэ? Чи ямар тэнэг юм бэ? Чи насаараа ангийнхны дунд муу сурлагт нэлтий явах гээд байгаа юм уу? Чи худлаа өгшөө. Үнэн байсан ч ингэж өөрсдийгөө хуураад яах юм бэ? Тийм ч өгшөө. За өгшөн. Ингээ. Чи 500-ыг нь гаргаж байгаа. Маян сая нь гарга. Яах юм бэ? Яах? Чи юу ч ойлгохгүй байгаад нь ойлгож байна уу? Амьдрал галзуулдах алтан боломж чамд одоо тохиогоод нь ойлгож байна уу? Чи ихгүй бол би инээ. Гол нь чи надад амаа үдэн шүү заа юу. Болоо хөөе. Чи хайрын мөнгө. Явлаа. Яах гээд байгаа юм бэ? Одоо өөрийгөө хуурах гээд байгаа юм. Тэнийг юм уу? Өчнөөн жил аав ээжээрээ төлбөрөө даалгачаад. Одоо юу сая 500 наадах чи өөртөө алга болж шүү. Үнэн байсан ч гэсэн өөрийгөө хуурж яах гээд байгаа юм чи? Юу л найзлах юм бэ? Чи тэр галаа идэрдэг нийлээд насаар өөрийгөө хуураад амьдрахгүй юу? За. А боли боли боли. Боли өгш. Гарч бирч хийтгүү. Битгий буцаад ач. За юу вэ ангийнхаа багш яатсан. Энэ жил цэнгэлдэхийн тоглолт яа алгасахгүй өстэй ангийнхаа. Болтоо! Бөмбөг байгаа мó? Diamond гана шийдэн дээр байна уу? За. Чи цэнгэлдэхийн тоглолт гэснээс хөө одоо ээш болох юм шүү дээ. Юугаар өгч чинь? Аа яалаа штэ өгш юугаар чи яа. Ер нь бол маншигчин юм хиймортой айлын хүүхэд бол унахгүй заа. Аа бүх таньдаг лам нараараа ном уншуулсан гэсэн. Ээж бөөгөр явцсан тэ маань асуудалгүй гэсэн. Тий жаахан ч гэсэн андаа хичээлээ хийвэл яадаг юм бэ? Ээ зүгээрээ зүгээр. Өгшөө ер нь бол биш үү. Бурхны зурсан зураг буурлын буян хоёрыг юу ч өөрчилж чаддаггүй байхгүй юу? Өө хонхны хоёрын хоёр яах юм бэ маахай хоёр. Багшаас нууцаар ганц хоёр яа. Биш багштай угаасаа тэр явдгаараа явна гэж хэдүүлээ араас нэг өдөр явъя л да багштай гэж шагаад аа ээж авдаа аа бондоо очиод хоновига хоновига э ичима го го ав ав 10 жилийн үерхэл гэдэг чинь аймар гоё үерхэл гэдэг гэж байна. Хамаагүй шүү дотор мотор хамаагүй үерхэлтэй бай. Тэгв үү? Санаа надтай үерхэх үү? Халуун яах юм? Надтай үерхэх хүн байна уу? Аа ганц үсч л та. Үсч л та. When the night has gone, everybody. Өшин ер нь англиар яг юу гэдэг юм бол энэ дуу? Мэдэхгүй би итгэл андаа англи хүн ч ойлгохооргүй. Үш чи арайгүй юм уу? Үгүй. Чи арайгүй юм уу? Юу гэж Би арчаа тоол идчихээ сагсдаад. Чи тэгэхдээ андаа нэрээ 11 дугаар ангид мангар муу сурдаг с тий. Тий. Тэгсэн сүүлийн нэг жил яаж юм болчихов? Ер нь андаа эхлэх юм билээ. Ер нь хичээлээ хий гэж бодоол. Одоо мань бол худ ах тий одоо ингээ ээш болох гэж байгаа. Үгүй одоо 2 сарын зай шүү дээ. Чи оройтсан гэж бодож болохгүй андаа. Мань одоо удах уу одоо насаараа муу сурч одоо удаа. Аав намайг арчаагүй царайлаад цэрэгт яв гэсэн. Нэг бол Солонгос явж ажил хийх гэсэн. Тэгэл чи яг үнэндээ надаас илүү Dota Go энэ тэр тоглоод идэв үстэй. Чи бол IQ бол надаас илүү сайн санагдаад байдаг шүү дээ. Чи зүгээр энийг эхлүүл дээ андаа. Энэ юу андаа? Аа гинэ. Ай одоо уншдаа My name is Амар. Амар. Юу гэсэн үг вэ? Миний нэр Амрал гэнэ л те. Чи ийм easy юм биш. Харин тийм ийм easy байхгүй. Энэ ном айгүй амар. Ингээд шат шатаар ингээд ахиж явсаар байгаад ингээд дуусгах чи ингээд англи хэлийг шууд сурна гэсэн үг байхгүй да. Тийм үү? Тий. Англи хэлний 1004-ийн ном байхгүй да. Монгол улсын Гавьяат багш Соломонгийн Сэлэнгэ багшийн ном байхгүй. Англи хэлний багш нарын багш гэж явдаг юм байхгүй энэ чинь. Энэ 1004-ийн номыг худалдаж авахаар энэ англи хэлний энэ авиа зүйн дүрмийн номыг бас бэлэглэждэг юм лээ. Өө зөө зөө. Англи хэлний нэр үгсийг тодорхойлох байсан. Хөшөөдөө ингээд 65 дээр ирсэн юм шүү дээ би. Тийм байгаа зү. Тийм шүү дээ. Амархан байгаа зү ингээд шат шатаар ингээд ахиад байхаар чинь. Донтчдөг юм те. Үгүй чи түрүүхэн л нэгээс эхэлж байсан. Одоо ингээд 4 65 дээр явж байгаа зү. Тэр амархан юм биш үү? Тийм. Ойлгох гэх юм бол айгүй easy биш. Одоо багш нар яагаад аймар хэцүү заагаад байт юм бэ? Эй манайхан Онкош байна. Өнөөдөр хамтран ажилласан Монгол улсын гавьяат багш Соломонгийн Сэлэнгийн англи хэлний 1004 байлаа. Энэ доор би бусдын дугаарыг тавьчиад залгаад тэгээд яриарай. Борлуулалтын албатай. Одоо Монгол улсад ганц байгаа англи хэлний гавьяат багш юм билээ. Тэгээд англи хэлний багш нарын багш гэдгээр явдаг юм билээ. А тэгээ Ээш өгч одоо өнөртөө өөрийнх нь зүгээс зүгээр хандаж хэлэхэд 10 жилийн хичээлийг ер нь бол амархан гэж харчих юм бол амархан, хэцүү гэж харчих юм бол хэцүү юм билээ. За тэгээд Ээш өгөх гэж байгаа дүү нарт бүгдэд нь амжилт хүсье. Та нар бол одоо Монгол улсын ирээдүй юм шүү. Тэгээд сайн боловсон хүчин болоорой манайхан, баярлалаа, баяртай.